Сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? За, өнөөдрийнхөө бичлэгтээ тавтай морил. Өнөөдөр нэг тийм бид хоёр сая хөдөө явчаа, тэгээд орж ирсэн болохоор жоохон тийм сонин дэл бэсэрсэн байж магадгүй. За, тэр ч яах вэ? Өнөөдөр манай эгч бид хоёр 6 сарын 1-ний бэлэг гээд хайрцагтай бэлэг өгсөн байгаа. Гэхдээ дотор нь юу байгааг бол би үнэхээр мэдэхгүй. Тийм болохоор би аймар догдлоод байгаа учраас ямар ч тач бүгдээрээ задлаад харцгаая. Хайрцаг нь бид нар ямар ч нэг юм хайрцагтай юм байна. Юу байгаа юм би ерөөсөө мэдэхгүй юм за. За, энэ хайрцаг ч яах вэ тийм та. За. Халиудаа тавьж аваад нэг нэгээр нь гаргаж ирээд тэгээд задалж үзье гэж бодлоо. За, нэг гоё санаа байна. Би нүдээ аньжаагаад нэгийг сонгож гаргаж ирье. Гэхдээ дотор нь юу байгааг би ч мэдэхгүй, та нар ч мэдэхгүй учраас сая ч гэсэн би нэг сайн хараагүй байхгүй юу. За, тэгээд жоохон ухчаагаад гаргаж ирнэ. Яа. Чам энэ юу вэ? Нэрда аймар том өндгөн шоколад байна. Задламаар байна уу? Та нар хараарай. Энэ нь дотроос нь юу гарч ирэх вэ? Дамлаг гарч ирнэ. Аймар гоё дуугарч ин. Нэ чи задал. Гоё задал ш. Ваа. Тэр гоё юм уу? Шууд ингэж идчих юм уу чи? За, энийг хар даа. Манай дүү хасчлаа. Энэ нэлээн зузаан шоколадтай юм шиг. Хэдүүлээ энийг нь. Оо. За, чамд тоглоом байна. Энд нэг ийм хоёр том шоколад. Залаад өг. Ана би энэ. За, чи. За, за. Чи нүдээ аньж. Нэг хар даа. Аймар гоё том. Бүр аймар гоё сүрний. Яа хар даа. Ямар хөөрхөн юм бэ? Би гэхдээ багадаа яг энэний жижигээр гарч ирэнгүүт. За, маа чи өөрөө эвлэл. Яг энэний жижигэнд нь гарч ирж штэ. Тэнгүүт яг ингээд цуглуулах юмсан гэж боддог шүү дээ. Яа. Чи чадж байгаа юм уу? За, энэ. За. Одоо үжи. Энэ ингээд далавч нь байна за юу. Би. Одоо далавч нь ингэж хийгээд нөгөө төрлүүд нь гарч ирэх болов. Энэ. Вау. Ямар гоё юм бэ. Гэхдээ хоёуланд нь хамгийн гоё нь гарч ирлээ за юу. Хамгийн хөөрхөн нь гарч ирсэн байна. Би одоо энэ далавчийг зүг оруулсан байгаа. За, наадахаа чи зүүчих. За, ийм юм боллоо. Ийм юм гарч ирлээ. Ямар хөөрхөн юм бэ чи. Ямар ч тач эндээ тавьчих. Үгүй би зүбогоо. Алаа энэ зүгтэх. За. Ингээ гоё ингээ харуулаач. За, дараагийнхаа юмыг гаргаж ирье. Энэ чамайг зэрэг алдаа. За. Харахгүй яах. Юу вэ шүү? Хэцүү вэ шүү. Алийг нь гаргаад гарч янз бүрийн юм баригдаад л юм тэгээд. За ээж. За, энд хоёр юм барьчлаа. За ээж. <laughs> Энийг хар даа. Гарнат. Энэ бүр татдаг юмтай байгаа юм шүү. За ээж, энийг задлаад үзье. Энэ аймар сонирхолтой санагчлаа. Энэ эндээ ийм татдаг юмтай. Тэр чинь ингэж байдаг зү. Энээс нь татаал шууд шингэнгүүт шууд дэлбэрээл байдаг зү. За, бүгд энээс нь татъя. Оо. Бас гоё. Энэ нь ингэж дэлхэгддэг. Чам амаа ингээд. Мм. Энэ ямар гоё цацралт юм бэ? Би. За, чам амаа. Аймар гоё исгэлэн юм бэ. Мм. Хөөх. Энэ бүр миний ийм шүршдэг нэг тийм цэнхэр улаан юунууд байдаг штэ. Тэднэрээс бүр хамаагүй гоё юм за юу. Яг бол энэ ингээ тэд нар чинь нэг аймар муухай ингээ яг ус ингээ цацаж байгаа юм шиг байдаг штэ. Энэ болохоор үгүй за юу. Бүр ингээ бүр дусал бүрээрээ. Энийг харагдаж байна уу? За, би жоохон ойроос. За, одоо харж байгаа. Мм. Бас аймар зөөлхөн, энэ ийм хатуу биш за, аймар зөөлхөн. Зүгээр ингээ хүрэхэд доошлно. Мм. Тэгээ гоё аймар гоё исгэлэн байна. Ингээ Энэ удаагийн бичлэг миний бодсноос хамаагүй гоё юм. Өө, мартсан шүү. Бичлэгээ эхлэхийнхээ өмнө лайк болон subscribe-аа дарахаа мартав. Тэгээ энэ бичлэгийг заавал дуустал нь үзээрэй за юу. Надад бол аймар таалагдж байна. Миний өмнө хийж байсан бичлэгүүдээс хамаагүй гоё. Оноо өгүүлэхийг 10-аас 10-ыг өгөх гээд байна. За, шууд дараагийнхаа юмыг гаргаж ирье. Энд нэлээн хүйтэн юм баригдаад байна. Гэж гэхдээ энд нэг аймар сонин зөөлөн юм баригч. Донат юм байх даа. Аа, тийм байна, донат. За, энэ нэг ийм хөөрхөн үрэлтэй банантай донат байна. За, бүгдээрээ залгаад үзье. Оо, энэ шууд банан юм авчих. Хоёулаа хуваач. Оо, энэ аймар гоё зөөлөн юм байна. Донат чинь аймар заваан мэт шүү дээ. Яг үнэнийг хэлэхэд жоохон муухай ч би лав донат иддэггүй. Энэ гэхдээ аймар гоё юм шиг байна. Энэ хараа. Дотор нь ийм зөөлхөн юм байх юм. За, идэцгээе. Мм. Нэг тийм зөөлөн доторхоос нэг банан амтсан за юу. Гэтэ нэг тийм кейк шиг. Тэгээ энэ доторх нь энд нь болохоор шоколад нэг тийм нүл банан амтагч. Нэлээн банан л амтагч. Гэхдээ донатнаас бол хамаагүй гоё юм байна. Миний идсэн хамгийн гоё донат. За. Дараагийнхаа юмыг За, энд нэг юм баригчлаа шүү. А, энэ нэг савтай юм. Энэ юу юм бол? Hello Kitty гэнэ. Hello Kitty гэдэг нэг юм хоёр энэ гэхдээ юу юм бол энэ доторх нь задлаад дахиад энэ ямар сонирхолтой юм за. Эм мастартай ичлээ. За, гэрийнхээ хамгийн хүчтэй хүнээс тусламж авахгүй бол би бол чадахаар байсан. За, одоо энэ хоёр. За, энд нэг юм баригдсан. За, энэ хятад зайрмаг юм шиг байна. Энэ тортой гэнэ. Гэтэ би бол ер нь бол ийм хятад тэгсэрний ийм гоё зайрмаг бол идэж байгаагүй. Нэлээн харагдах байдал нь бол үнэхээр хөө аймар сүртэй маа эднэр яагаад ийм чанартай байгаад энэ би гайхаад ах юм. Яагаад ийм чанартай юм байдаг билээ? Аа, энэ хоёр нь одоо ийм байсан гэсэн. Энэ арда. Гэтэ энэнийх нэрийг бараг алах. Аа, зарим бараг хайлжсан байсан. За, амсаад үзье. Иймэрхүү зайрмаг байна. Чамайг эхлээд амсчих. Ямар вэ? А, шууд даалж ийн гэж шүү. Шууд даалж ийн гэж. За. Яа, шууд даах. Мм. Тэгээд залаач. Тийм байна, аймар гоё тоор амтагдаж байна. Аманд ороод шууд хайж. Мм. Шоколад нь бас аягүй гоё юм байна. Би энэ печенье юм бол энэний одоо ийм зайрмаг байна. Мм. Аймар гоё тийм зөөлөн. Зарим зайрмаг чинь нэг ингээ хазангуут нэг тийм сонин мөсөж нэг тийм устай юм шиг байдаг чинь энэ болохоор тийм биш, аягүй гоё зөөлөн тэгсэр нэ жимсэн амтагдаад тэгээ аман дотор орсноо тэгээ шууд хайлаад тийм хүйтэн биш. За. За, энийг бол юу гэдгийг мэдэхгүй байна. Ямар ч тач аймар гоё харагдаж байна энийг хардаа. Нөө ямар гоё юм бэ? Би та нарт сайн харуулмаар байна. Энэ аймар гоё харагдаж байна. Чам нөгөө эндээ ийм хөөрхөн тагтай. Энэ соронгууд ингээ гарч ирдэг юм байна. Энэ нэг тийм гоё амттай биш. Яах вэ л амттай нэг тийм жоохон чихэр амтагдсан. Тэгээ хальт амсахад жоохон ийм шиг гэх юм уу. Энэ зүгээр өнгө нь аягүй гоё юм байна. Ийм гоё өнгөтэй юм байна. Гоё ягаан өнгөтэй байна. Тэгээ энэ яах вэ? Оо, энийг маань задалсан байна штэ. За, энийг идэцгээе. Энэ юу ч үнэртэхгүй байна. Үнэтэй. Үнэртэх юм аа. За, маа үнэртэх гэнэ. Үнэртэх гэнэ. За, нэг дотор нэг ийм бүрэн юмнууд байна. Анаад өгч. Аа, нэхэр. За, дотор нэг ийм бөөрөнхий юм. За, энэ хүүхэд ямар ч хатуу юм матуу ингээд. За, энийг за энэ шууд л идэх л юм шиг биш үү нэг юм байх. Бох. Аа. Тийм юм бохон. Энэ гэхдээ ямар сонирхолтой юм те, би энийг шоколад авах гэж бодсон. Тийм аймар амт бол амтагдахгүй. Жоохон хатуу. За, энэ нэг гоё биш юм байна. Одоо энэ цагаан намсын өөр амттай байж магадгүй. Ашаа. Яг адилхан амттай юм байна. Бас тийм гоё амттай биш. Зүгээр аягүй хөөрхөн л юм байна. Аягүй тийм үзэмжтэй. Гаднаа килэнцэг, дотроо ямар юм гэдэг лээ. Тэр шиг л санагдлаа. Амт нь бол тийм гоё байсангүй. Харагдах байдал нь бол аягүй гоё ялаа. Би үгүй энийг аймар удаан хүлээсэн. За, чимэд нь баригдаад байна. Чам юу гаргаж ирэх бол? Оо, энэ чи ямар тийм юм бэ? Хаягдчихлаа шүү дээ. Аа, за. Шоколадтай донат гараад ирлээ. За, гүзээлзгэнэтэй гэж байна. За, энийг хоёулаа задалж үзье. Задлуулъя за юу. За. За. За, шоколадтай гүзээлзгэнэтэй донат гарч ирсэн байна. За, бүгдээрээ чамаа бид хоёр идэж үзлээ. Энэ гэхдээ ямар гоё нэрт юм бэ? Би гэхдээ амьдралдаа ийм донат идэж, би ер нь донат иддэггүй. Яагаад бол аягүй заваан тийм дан гурил харагдаад байдаг учраас донат иддэггүй. А энэ бас энэ доторх нь энэ юу нь харагдаж байна уу? Энэ дотроо тийм нойтон. Гоё юм. Гоё. Банантай ч гэсэн гоё. Гэхдээ надад яг чинь банантай нь илүү таалагдлаа. Одоо энийг манай чоймоо задлана гэсэн. За, гарт нэлээн том юм баригдчихлаа. Мэ чоймоо задлаа. Юу вэ наа чи? Яа, аймар задалтай бэ. За, юу вэ? Яа, за задлаа гэсэн. За, миний юм бэ. За, юу гэдгийг нь бид хоёр хоёулаа мэдэхгүй байна. Йоо, ямар гоё зөөлөн юм бэ. Энэ бас солонгос юм байна. Желли байна. Энэ нэг торт чихэр байна. Зөөлөн чихэр байна. Жоохон хатуу юм. Гэхдээ аймар гоё юу амтаж чинь. Тоор амтаж чинь. Гүзээлзгэнэ юм шиг юм. Тоор. Чамаа чи ухаж гаргаж ир. Нэг л юм байна дөө, гаргаж ирээрэй. Үгүй. За, энэ нэг юм хөөрхөн ундааны аяга шиг юм гараад ирлээ. Энийг одоо яа ундаа уух юм гарч ирэнгүүт энд хийгээд уу гэж. Бид энэ юу гарч ир. Яасан гинэ? Наа. Яах юм? Чижиг. Чихрээ. Энэ чижиг. Чихрээ. Аа, тийм ээ, тийм ээ, тийм ээ. Дотроо чихэртэй байна. Ямар аймар хард юм бэ? Энийг хараа би бүр чи эсвэл ийм юм өмнө надаас нууцаар задалж байсан юм уу? Чамин гэсэн. Чамин гэсэн. Чамайг задалсан юм уу? Яаж байгаа бэ тэ? Бүдүү сургалтаа наа чамин гэж хэлээ. Аа, тийм үү, бүр бүдүүн сургалт гэсэн юм уу? За, хоёулаа тэгвэл задалж үзье. Одоо дотор нь юм байгаа юм чинь тэ? Аа, тийм штэ. Дотор нь ийм хөөрхөн чихэр байна. Тийм. Зам хэлээд үстэй. За, тийм ээ, чи надад хэлсэн. За, энэ нэг дотор нь ийм хатуу чихэр байна. Зөөлөө чинь. Одоо Зөөлхөн байна. За, үзье л та. За, энэ дотроо ийм хөөрхөн шар цайвар. Адуу яа. Жоохон хатуу чихэр байна. Гэхдээ хэдүүлээ энийг арай өөрөөр идэж үзье л та. Мэдээж хэрэг аюун байгаа юм чинь бас ундаа байгаа байх. Бас ундаа хийхгүй тийм тэнэг юм байхгүй л дээ. За, энийг хийгээд дээрээс нь ундаа хийгээд ундаагаа гарч ирэхээр ундаа хийгээд bubble tea шиг сорж ууж үзцгээе гэж би бодлоо. Тийм учраас энийг түр энд тавьчихъя. За, дараагийн юмыг би өөрөө гаргах. Чамаа гаргаж ирэх үү? Чамаа энд харахгүй гаргаж ирээрэй. Өө, энэ хүмүүс сайхан. Шууд ундаа гаргаад ирлээ. За, болно чам манай шээ. За, шууд нэг юм энэ одоо юутай юм бол? За, юутай юм сайн мэдэхгүй байна. Ямар 100% л жимс л юм шиг байна. За, сайн 100% жимсний жуус гинэ. Чамаа энэ ямар Луушин. Луун шиг байгаа. Муухай байна гэж юм. Манай дүү ногоо нэг сайн идэхгүй за юу. Оо. За. Энэ ялкин авчт юм. За чайма. Ямар вэ? Юу амтдаг чинь? Юу амтдаг чинь? За чайма маань ногоо иддэг болохоор саяныхыг уугаад оргиж байна. Сая хөөрхөн хүчээр уучихсан юм шиг байна. Сая би тэрийг хараад <coughs> жоохон ундаандаа гахчлаа. Нэг тийм мандарины нухас шиг Би өөрөө ууж болохгүй. Надад Энэ ёстой гоё юм байна. Ногоо идэж чаддаг хүүхдүүд энийг авч уугаарай. Гэхдээ энэ ногоо идэж чаддаггүй байсан ч ууж чадахаар юм байна. Манай чаймаа яасан юм байгаа юм бэ? Үүнээр надад бол аягүй гоё санагдлаа. Би ч гэсэн ногоо идэж чаддаггүй. Гэхдээ энэ бол аймар гоё. За чаймаа дараагийнхаа юм гаргаж. За ийм цэцгнүүр гаргаж ирсэн байна. Чаймаа нүүр. Оо амттай биш. Галбагатай биш гэнэ за. Би гүзэлтэй. А энэ хараа strawberry. А гүзээлзгэнэ тэгэж байна. Энэ болохоор манготай гэж байна. Энэ болохоор тарвастай гэж байна. Хам бургацаас байна. Би жоохон ичгээр ингээ миний хацар мацар халуун тэгвэл эхэлсэн. Хоёулаа голдоо ганц холбох юм. Мэдэхгүй нэг тийм нийл нэлээд доторхыг халбагдаж энэ наадах доторхыг ингээ гоё том халбагдаад иддэг. Энэ далбаач. Ямар вэ? Одоо юу шиг? Юу шиг байна? Юу шиг байна гэсэн бэ? Юу шиг? Лошн. М? Гоё амттай цэцгнүүр байна. Дотороо тийм гоё юм байна. Бид хоёр голдоо ганц албах болчих. Чамаа ямар вэ? Чи энэнээс амсах уу? Чи гүзэлтэй. Гүзэлтэй. Ямар вэ? М? Яг юм бэ? Надад хамгийн гоё нь манготой байх л гэж бодож. Энэ манготой амсчих. Өндөр. Уначихлаа. Чи аваад идсэн үү? Өндөр жаа илүү. За гурлаа ер нь яа, за гурлаа ер нь аягүй төстэй ам. Чоймо бүр жоохон том болсон чи уг газар унагана. Байхаа болж. Чоймо дахиад нэгийг гаргаад байна та. Загнаад ах. Иш рүү бичлэг хийе гэсэн явж байгаа биз. Энийг хар даа. За би ийм юм бол амьдралдаа бүр огтоос ийм өөр өнгөтэй чипс бол бүр үнэхээр идэж үзээгүй. Энийг би одоо ямар амттай зүгээр төсөөлөхгүй байна. Зүгээр энийг ийм мартад л ер нь бол харж байсан. Гэхдээ ерөөсөө авч идэж байгаагүй. За өнгө нь тэр нийл ягаан өнгөтэй байх юм болоо да. Ямар өнгөтэй вэ? Чамаа? А нийл ягаан. <laughs> Нийл ягаан. Оо тийм ш нийл ягаан өнгөтэй чипс мөр чинь энэ ямар гоё юм бэ? За би та нарт энэ дээр тавьж үзүүлье за юу. За. Надаа. За энийг ингээд анид өгч. За ийм нийл ягаан өнгөтэй чипс ээ. За энэ ингээд идвэл одоо яах юм бол уруу лам нийл ягаан өнгөтэй болох юм болов уу яах юм бол? За амсаж үзье. Мм. Энэ жоохон чихэрлэг амттай байх юм. Мм, жоохон чихэрлэг амттай. Энэ жинхэнэ ягаан чихэрлэг potato chips гэнэ. Яалчгүй чихэр амт гэдэг байсан байхгүй. Тийм чипсний амт ингээ амтагдсан за юу. Гэхдээ ингээ чихэр бас амтагдсан. Гэхдээ чихэр нь тийм муухай биш. Аймар тийм яг нэг яг ингээ тохирцон. Мм. Одоо дараагийн чи юу гэж? Энэ яг үнэхээр гоё юм байна. Би 8 9 оноо өгье. За манай шаймаа шууд оноо өгөөд эхэлчихлээ. За чамаа надад дараагийнхаа юмыг гаргаад өг. Аа, сая уусан юмны маань цэнхэр нь байна. Энэний маань цэнхэр нь байна. За энийг бас одоо энэ миний хэлээд байсан энэ ихгүй энэ жижигхэн улааны нь одоо арнаас. Мм. Аль нь гоё? Энэ хоёр. Аль нь? Энэ хоёр. Мэдэхгүй, энэ хоёр яаж юм надад нэг тийм хаагдах байгаа юм. Яг нэг тийм жоохон ингээ хальт амсахад юм шиг, тэгээ ингээ яг залгингуут ингээд нэг байдаг л нэг тийм чихэртэй ус шиг. Яа, энэ охинд ёстой таалагджээ. За, чоймоо гаргаж ирээ гинэ. Ох, энэ юу вэ? За, энэ юу гэдгийг мэдэхгүй байна. Энэ шууд сонирхол татчихлаа. Тийм учраас шууд онгойлгоё. За. Дотор 10 ширхэгтэй гэж юм. Энэ одоо ус, энэ юу гэж ойлгох юм бол энэ одоо ус гэсэн үг үү, ундаа гэсэн үг үү? Энийг хараарай. Сайн хараарай. Та нар бүгд сайн хараарай. За, аль өнгийг эхэлэх юм бэлээ? За, ногоон эхэлчихье. Ногоон эхэл. Та манай та нар ингээд хальт ингээд ямар Муухай. Муухай гинэ. За, энийг амсацгаая. Яа жоохон. А, энэ нэг нөгөө юу шиг вэ? Цайтай ундаа байдаг штэ. Яг тэрэн шиг амттай. Нэг тийм хятад бичигтэй яваад идэв штэ. Бас тийм ногоон юм сонортой. Би эндээс ийг. Энийг одоо яаж босоогоор нь хаана тавих вэ? За, энэ өндөг шоколадын дотор хийж дөө энэ асгарах үү. Энд хийж уух юм уу чи? Энийг цагааныг задлах. За жоохон. Энэ гоё биш юм байна. Энэ жоохон сонин юм байна. Би ийм юм урд нь амсаж байгаа учраас юуг тайлбарлах юм мэдэхгүй. Энэ яг нэг кола шиг харагдав. Аа, тийм ээ, энэ нэг газанд гарчихсан кола шиг амтагдчих. Яг газанд гарчихсан кола. Оо, чам чи юу гэдэг байгаа юм бэ? Надад чи уул бараг хүн хордоод огчих юм шиг. Энэ нэг тийм дээр үед нэг тийм хямдхан нэг иймэрхүү амттай юм байдаг байсан юм аа. Юу гэдгийг мэдэхгүй. Яг нэг тийм дээр үеийн хямдхан чихэрнүүдийн амт. Тэгээ чи хэдүүлээ ногооны нууя гэж ярьж байсан те. Энэ чаймаа бол чамаа энэ жоохон нөөшөө суугаад наадахаа хийдэ. Өнгөнд оруулаад өнгө оруулагч хийгээ дээрээс нь нэг сахар хийгээ хутгаад нэг хальт нэг жоохон юу ч гэмээр юм хийсэн юм шиг. Одоо би За, энэ өстө хор болсон. Чи жинхэнэ хор хийчлээ. За, наадахаа одоо наашаа суугаад амстай. Амстай. Гая. Яасан гэнэ? Гая. Дараагийнхыгаа задлаа чамаа. Анита дахиад нэг тэндээс айдар чи надад жоохон байж байгаа. Энэ гурвыг анинд энд тавьчих, яад бол миний угаасаа уухгүй. Тэндээс гаргаад ир. Үү мөө гэдэг юм. За, юу вэ? За, энэ бас ам луугаа ингээд шүршдэг юм байна. Ийм ногоон алим гинэ. Нэг энэ зургийг харж байна уу? Энэ одоо яатсан юм? Нэг тийм ийм сонин зурагтай. Гоё урамтай задах юм. За, энэ яад юм бол энэ тэгээ яад. Энэ зүгээр ингэж орд юм байна. Энэ бас аймар гоё цэцэг. Аймар эсгэл юм байна. За, чамайг хэлээ гаргаж. За, энэ бүр аймар гоё цацраг юм байна. За. Энэ аймар гоё цацардаг, энийг хараа. Аймар исгэлэн юм байна. За, нааш. Нааш. За, хамаан нүдэ. Ярэн. Аа, энэ бас аймар гоё цацраг. Энэ ихтэй аймар исгэлэн юм байна. За. За, юу вэ? Аа, саяных яг ийм байсан мэт. Тий. Аа, өөр энэ, өөр энэ, өөр энэ, өөр энэ, өөр энэ. Арай өөр бүдэг шар өнгөтэй байна. За, энийг задалж үзье. Энэ гэж жоохон. За, энийг ямар яалт шүү жимсээр болохоор арай өөр биш шүү. Энэ эндээс нь ууч. Чи надад ууч. Тэгээд энэ тахилцсан. Энэ юу? Юу гэм бол манго юм шиг. Энэ нэг тий. Бас жимсэрэг ингэнгүүт бас хэцүү орж шүү. Амт нь бол гоё л юм л да. Гэтэ луу амтагдаад. Чам энэ хойноос дахиад дараагийнх юмыг гаргаад иртээ. За гэтэ манай гэрийнхэн бол ногоонд аягүй дуртай. Энийг бол дуртай уухаар юм шиг байна. Би бол чадахгүй. Чадахгүй ч яг айхтар дуртай бол уухгүй юм. Чам дараагийнх юмыг гаргаад ир. За ухаал энэ ухаал энэ за. За нэг юм олоод ирлээ. За энэ гоё юм шиг үү шүү. Папита гэнэ. Папита гэдэг нэг юм тийм шоколадтай печеньхүү. Тэгээд дотроо нэг юм юутай. За энэ нэг ийм хөөрхөн юм байна. За хоёулаа хуваач. За мэ. За энэ нэг ийм дотроо ийм шоколадтай юм байна. Мм. Мм. Аймар гоё шоколад амтаж. Энэ гоё юм байна. Мм. Шоколад нь аягүй их болохоор за гаргаад ирсэн. За энд нэг юм жоохон хөлдөө энийг яасан юм бөө мэд нэг тийм за дотроо гүзээлзгэнэтэй тэгээд усан үзэмтэй тэгснээ энэ гаднах нь нэг тийм хөөсөн чихэр шиг хараг хөөсөн чихэр гэнэ. Хөөн чихэр биш хөөсөн чихэр шиг харагдах юм. За ямар ч залуутай зэ. Чамаа. За чамаа надад хөтөлж. Мм. Наа энэ хараа ийм юм байна. Дотроо гүзээлзгэнэ байх шиг байх юм. За ямар ч шууд хазаад. Үнэ ана ана. Мм. Мм. Ямар гоё юм бэ энийг хар даа. Мм. Доторх нь бүр ингээ гүзээлзгэн ингээ нухшилж байгаад ингээ хийцэн юм шиг. Аймар гоё юм байна. Шамаа ямар амттай вэ? Гоё. Гоё юм уу? Энэ аягүй гоё юм байна. Дотроо 10 ширхэгтэй юм шиг. Аа дотн доор нь дахиад арай өөр юм. Тэгээд хэлээ. Энийг яга. Нэг усан үзэмтэй юм шиг байна. Энэ нь усан үзэмтэй юм шиг байна. За хэдлээ. За энэ амсцгаа. За би намын нийсэн оноо өгье. Мм. Намын нийсэн оноо өгье. Намын нийсэн. Усан үзэм амтаж байна. Энэ гаднах нь яг нэг тийм йогурт шиг, тараг шиг. Мм. Чи би чамаа айлаа. Одоо болж байна. За дахиад бол. Би чамаа айлаа. За дууд болж шүү. Би чамаа айлаа. Мм. Надад яг чим дотны аймар таалагдлаа. Аймар гоё юм. Энийг энд тавьчих. За чамаа дахиад юм байна үстээ. Дуусчих. Дуусаа. За харахгүй би харахгүй. Би харахгүй. Яа, бүр санаа алдчих малдаад. Оо энэ бүр хайлтсан зэрмэг байна. За ямар ч энэ дотроо нийл ягаан өнгөтэй, шоколадтай. За нэг ямар ч зэрмэг байна. Дарж хайлчиж залуу үзье. Энэ өстө идэж байгаагүй сонирхолтой хятад зэрмэг юм шиг байна. Оох, хайлсан ирнэл гоё харагдаж штэ энийг харалтаа. Мм. Зүгээр л аймар гоё. Зэ доторхын амсад бисээ доторхын сайн. Доторх нь нэг тийм жоохон банантай төстэй амттай юм уу? Мм. Мм. Гоё зарим байна энийг хараа. Би бол зарим юмд нь оноо өгдөг бол шууд 10-аас 10 өгөх юм. Аймар гоё амттай. Гэтэ жимс нь болохоор энэ нөгөө юутай энэ нэрстэй тэгээ шоколадтай зарим байна. Сая ингээ хажуу талаар нь нийл ягаан өнгөтэй юм байсан шүү дээ. Тэр нь болохоор нэрс байна. За энэ зарим нь бол гоё юм байна. За энэ одоо хамгийн сүүлийнх нь чамаа. За одоо юу байхгүй. Байхгүй. За одоо юм байхгүй. Юу ингээ юу ч байхгүй байна. Бүх юм дууссан байна. За, одоо энэ хамгийн сүүлчийнх нь гинэ. Энэ болохоор крем бан гэнэ үү? Мэдэхгүй. За, энэ чи За, манай чамаа задлалж явсан. Нэлээ уднаа. Мэринэ чармана. За, задлсан, задлсан. За, гаргаад ирсэн. Яг бүр шиг харагдаж байна. Яа, за анаад гэж байна. Аль анийг харлаа өгч. За, энэ гадна яг нэг тийм бургерний талх шиг ийм зүүрний талх шиг харагдаж байна заяа. Энэ тэгээд ингээ өөр юу ч байхгүй. Энэ дотроо юм байгаа юм шиг. За, энийг чаймаа бид хоёр хуваачих. Аа нэг тийм арс шиг үнэртэх юм чам юм байна. За, чаймаа хатсан. Яасан? Яа, чамаа бити игээд л чи хүү юм идэх. За, энэ дотор нэг ийм ягаан кремтэй. За, амсгаа. Мм. Би наймны. Аймар гоё хүлээсэн амтаж чинь. За би бүз. Мм. Энэ аймар гоё юм байна. Бүр аймар гоё гүзээлзгэнэ амтаж чинь. Мм гоё. Мм. За. Ер нь бол бид хоёрын идэх юм дууссан байна. Самаан зан гарлаа. Тэрнээс л бүгд аягүй гоё байна. Угаасаа хүүхдүүд тэгдэж садаад ирэхээр юмыг ингээ хазаа хазаа хийчихдэг. Аа тийм. Сая гарсан юмнууд нь мэдээж хэрэг за энэгчтэй гэсэн нэг тийм амттай юмнууд бол бага зэрэг гарлаа. Тэднийгээ би одоо хэлчихье заа. За, жишээ нь энэ хоёр. Энэ хоёр бол амттай бол байсангүй, зүгээр гадаад үзэмж нь гоё болохоор хүүхдүүд авах гээд иж магадгүй. Гэхдээ битгий аваарай, үнэхээр сонин амттай шүү. Тэгээ нэг тийм эм шиг та нар эмэнд дургүй үсттэй. Бас энэ аягүй муухай амттай. Зүгээр муухай амттай зөө. Амт ерөөсөө алга. Аягүй сонин амттай. Нэг усан дотор сахар хийгээ хайлуулсан юм шиг. За тэгээд аа тийм. Энэ бохь. Ер нь бол жоохон нэг 3 муруу настай хүүхдэд өгөхөд бол бараг хахаад өгчихээр юм байна. Энийг бас битгий аваарай, энэ амттай биш юм биш үү? Гадаад үзэмж нь битгий хууртаарай гэж зөвлөмөр байна. За өөр ундаа бол ер нь бол би ногоо иддэггүй. Гэхдээ надад бол таалагдсан. Гэхдээ энэ нь илүү таалагдсан. Биш, энэ нь илүү таалагдсан. Ямар ч тач аягүй тийм гоё амттай. Жоохон хүүхдүүдэд өгөхөд бол дуртай уух юм байна. Манай чамаа гэхдээ уухаар л юм байна. Аймар өтгөн. Тэгээд энэ 100% жимсээрээ гээд ингэ бичсэн байгаа байхгүй юу? Авч ууж үзээ. Сахар нь бас аягүй бага юм байна. Тэгээд одоо нэг хүүхдүүд чинь бүгд ногоо аягүй сайн иддэг. Та нар бас хүсэж магадгүй банднараа. Надад би аавтай донлоо хараал гэж. Аа, найзуудаа би аавдаа тоглоомоо харуулчхаад ирье гинэ. Чи тэгээ явах юм уу? Би явж унтлаа. <laughs> Анхаа би явж унтлаа гинэ. Хэдүүлээ ч гэсэн бичлэгээ дуусгацгаая. Та нар мартаагүй байлгүй дээ, тийм ээ. За, өшөө илүү их бичлэг үзмээр байвал лайк, subscribe дарахаа мартав. За, тэгээд ер нь бол хүүхдүүд доор ингээ коммент бичээдлээ. Та цэнхэр амттан хийгээч, ягаан амттан хийгээч гээд аягүй их бичсэн байсан. Та тэгж бичихийнхаа өмнө заа. Ер нь бол би бүх өнгөөр ер нь бол бараг хийцэн байгаа учраас та миний YouTube суваг руу маань ороод ингээд дараад ороод харах юм бол ер нь бол ягаан, ногоон, цэнхэр, шар гээд ингээ ер нь бол бараг бүгд байгаа заяа. Тийм болохоор та нийл ягаан хүртэл байгаа. Тийм болохоор ингээд дараад ороод хараарай заяа. Бас үзэж байгаа юм бол лайк, subscribe дараарай. Заавал дараарай. Миний нэг хэл жоохон сонир бол хоёрыг дэмжээрэй. Та лайк, subscribe дарж иж бид хоёр цаашдаа илүү хөөрхөн олон гоё гоё бичлэгнүүд хийх учраас бид хоёр удахгүй өөрсдийн гэсэн гоё дэлгүүртэй болох болно. Та хэд бас ирээрэй. Надад дэлээд тэр яваа дэлээд дали дэлээд шүү. За. За. За, ер нь бол та нар биш дээ. Ямархуу дэлгүүр байх бол оо гэж төсөөлж байна. Та нарт бас ямар дэлгүүр байвал гоё байх бол гэж бодож байна. тэрийг ингээд доор комментээр үлдээгээрэй заяа. Тэгээ мэдээч хэрэг. Дэлгүүртэй болчих юм бол тэрнгүүрээ бичлэг хийх болно. Тэр болтол бид хоёрыг сайн дэмжээрэй. Бичлэгийг маань өдөр болгон үзээрэй. Бид хоёр бичлэгээ аль болох гоё болгохыг хичээх болно. Илүү одоо ер нь нэг чиглэлээрээ аягүй их явж байгаа учраас арай нэг та нарт ингээд арай надаас арай нэг арай өөр юм хүссэн юм байна уу? Арай нэг ийм юм хийгээсэй гэсэн хүссэн юм байна уу? Тэрийг ингээд доор комментээр үлдээвэл би тэрийг чинь хийх болно. Би ч гэсэн ер нь бол одоо амттай идэхээс жоохон уйдаад байд. Уйдсан ч биш, би нэлээн таргалаад байгаа учраас. За. Манай чамайг гэрэл унтраагаа ажиллаа. За яг за энэ хүрээд бичлэгээ дуусгацгаая. Лайк, subscribe дарахаа мартав. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая. Баяртай.